Hello guys. За, тэгээд энэхүү бичлэгээр чиний аккаунтыг сонирхъя. Part 1 ороход бэлэн болсон байна. Тэгээд би юуны түрүүнд part 1 дээр өөрийнхөө аккаунтыг оруулчих гэж бодлоо. За, аватар нь гэвэл нэг ийм Looping Gear 5 5 дахь араа гэсэн үг. За, 70 сая төгрөгтөө. За, шууд, за, Triple Katana, Dark Blade. За, ингээд бүх gun байдаг надаа. Бүх gun сэлэн мэлэн байдаг. Gun ууд minion, soul guitar, бүх katana сэлэнүүд байдаг. Тэгээд нөмрөг Dark Code байдаг. Тэгээд нэг юм Dark Code байдаг. Одоо би Robux хийж байгаа, сервер нэгдэх юм гэж бодож байгаа. За, тэгээд Fruit storage нь болохоор 4. Тэгэл item гэвэл нэг ийм item байт юм аа. Guys, энэ юу вэ? Энэ яг юу вэ? Би нэрийн дууг нь авах мартсан байна шүү дээ. За. За, шууд одоо ингээл юу л ороод farm д орчих одоо шүү. Жоохон яарад энэ rocket farm, swing farm, 2 farm, 3 4 3 4 5. Энэ чи их гоё юм шүү. Будхаа гээл, буддаа гээл. За. 5 fruit тэй. Одоо би мөнгөөрөө portal farm fruit авах юм гэж бодож байгаа. Farm fruit. Үгүй, game pass. Game pass-ыг зүгээр шууд ингээл харуулж идүү. Байгаа. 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 За, иймэрхүү game pass байдаг. За. Өшөө чин V4 харддаг зү, тий. Йоо, утас сэнэггүй болохгүй нааж штэ. За, одоо V3 рейс хүртэл бүх V3 байдаг. Тэгээд энэ Angel, Goal, Shar юу гэдэг. Ийм гурван юу V4 хийсэн. Тэгээд бүх V3 хийсэн. Аккаунт. Тэгээд gun аас гэвэл, үгүй, катанаас гэвэл 600-аас 600, 600, 600, 600, тэгээд ийшээ доошо 600 байхгүй. Тэгээд за, ямар gems зарагдаж байна? Хэцүү хэцүү зарагдчихвэл яах юм? Одоо ер нь нэг ойр гоё gems зарагдах болцсон ил тэ, guys. Амар нэг хогийн хогийн gems нүүд зарагдаад болцсон. Наа, Kitsune зарагдчихсэн шүү дээ. Kitsune Leopard 33 минутын дараа gems дарах боломжтой байна. За, миний аккаунт нэг ийм аккаунт байдаг. Өшөө юу юу хардаг лээ, guys? Өшөө юу юу хардаг лээ? Би бүр энэ тоглоомоос бүр мартсан биш тий. Аа, энийг нэг харуулчих. За, надаа 18-аас 16 юу байдаг? Haki байдаг. За, Kitsune haki, Dragon haki, тэгээд ийшээ энэ haki их гоё шүү дээ. Ер нь бол энэ haki г зүүж ивэл их гоё шүү дээ. Солонгоо haki байдаг. Энийг зүүнэ ер нь. За, тэгээд өөр одоо бүх юу байдаг. Одоо энэ God юм. Би ер нь л ингэж тоглолт шүү дээ. За, тэгээд дараагийн бичлэгүүд дээр тэгээд хүний аккаунт чи чиний акт юм амар юм уу? Гэл part 2 орох байлгүй дээ. Тэгээд одоо хүний аккаунтыг оруулах байлгүй дээ. За. Bye, дараагийн бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай.